Зөөсөн байцгаана уу та бүхэндээ. Хобби нөгөөчм байгалан. Өнөөдөр Андан Бэр буюу Алтан Жэмс. Манайхан болохоор энийг ууттлал газрын айлам гэж нэрлэдэг юм билээ. Би болохоор Алтан Жэмс гэд нэр өглөө. Яхад гэвэл энэ их гоё амттай. Маш гоё амттай юм тослог. Тэгэд Андин гэд Америкийн Сүд Америкийн 6000 метрийн өндөр тийм уулан дээр ургадаг. Тийм хүчрэхэг би нөгөө өвсө хатад очичихсан. Тэрнээс энэ гол шин харагдах нь. Гол шин хараа ийм бүдүүн болсон. Олон наст германууд бол энийг бүр нутгшуулсан. Өхрийн үчигийн том бот болцсон. Ишин айгүй бүдүүрээд их гоё болсон билээ энэ. Ингээд салаалаад ингээд урган сууныхын навч мөвчийг таналт маналт юусэн хийхгүй ингээд зүгээр сагсаага сайхан урган. Тэгээд миний энэ ан дэмбэр буюу Алтан Жэмс болохоороо ийм цэцгтэй байгаа. Сайн хараад авах юм бол ийм шар дээр ийм тод юм бор хар өнгийн ийм талбтай юм цэцгтэй байгаа шүү. Тэгээ та бүхэн энийг тариарай. Одоо ингээд би өрийг авчийн ийм цэцгтэй. Тэгээ нутгшуулаарай. Нутгшуулаад би одоо энэ жил энийг нэг 20 см грата дороосон тайраад тэгээд хүчин савнд бас тарсан байгаа. Савнд тарсныгаа болохоор өвөл оруулна. За 18-аас дээш градуст байж болохгүй, хасах градуст оруулж байх эсгүй. Хасах градус биш, тэгэл 18-аас дээш градус биш, тэгээд температурт өвлжүүлнэ. За би тэгээд амбартан хөлмжиндээ тэнийн гадаа нэг 20 см-аар тайраад өвлжүүлэе гэж бодож байна. Та бүхэн бас тэгээд тайраад өвлжүүлээрэй. Сая Жэмсээ түүхтэй газрынхаа айлмыг бас ингээд хараахуулаа хийсэн. Тэгээд ингээд бутлаад нэг аюу хөрөгцсөн. Тэгээд засраар нь явах гад явахад аюу хэцүү байгаа юм чинь. Явж түүхэд энд нь ингээд өхрийнүүд ургацсан. Тэгээд би нөгөө энэ рүү ингээд лойл хийгээд өчсөн. Лойлоо танаад хийгээд өчсөн. Тэгээд нөгөө танаад хийгээд өгсөн лойлоо хугалахгүй бас аминдээ гимтэхгүй тулд энэ дундуур явж түүхгээ тоглосоо. За ингээд хэд хэдийг ингээд хуглаа хийцсэн. Хараа. Тэгээд төрөн хугалсныгаа би ингээд саунд хийсэн энэ бараг 7 хонжин. Үнд сгараг байна. Энэ ихтэй их удажж үнд сгарах юм бэ. Хараа. Гүштэг фрау. Гэлайш. Их маха видео. Кастер сүрвэн. Тэгээд ингээд манай хүн аваг өглөөний цайг уугаад одоо тэ энэ ингээд усантай ичгсэн. Тэгтээ үндс зүрэс нэг юм үндс гарах гэж цохижлаа шиг байна. За тэгээд энийг бас ингээд усантай чинь нэг бас ингээд усантайгээд үндслүүлнэ. Тэгээд сар болоход үндс гар чинь шууд шарын шигтгэж болно. За. Тэгээд ингээд үндслүүлсэн та нар устгээд ингээд үндслүүлээд ургуулсныгаа болохороо өвөл шорон тэгээд хаар гаргана гэсэн үг. За энэ болохоор энэ Алтан Жэмс маань дотроо юм шарж юмс байгаа. Им мууттай гадна. За уутан дотроо юм шар шав шар өнгөтэй юм гоё. Амт нь маш гоё чихэрлэг тослог, тийм гоё амттай, тийм сайхан жимс байгаа. Эрүүл мэндэд бол дэд зэргийн ачаал бүтэл, ялангуяа дархлааны сэж нэг сайжруулдаг ара онцлогтой энэ. Дархлааны өдөрт одоо 1-2 шиг хийгээд л ахад дархлааны систем бол дэд зэргээр сайн байна гэсэн үг.
За баг зэргийн ийм ногоон туяатайг бас автсан байгаа. Энэ ногоон туяатай бол ерөөсөө энийг ингээд хайчилж аваад сар тасалгааны температурт сар байж болно. Тэгвэл улам гоё болно энэ. Одоо ийм ногоон чинь тоторхон бүр сайн шар болоог байх юм бол ингээд энэ чигээр нь аваад тасалгааны температурт ингээд сар болохгүй энэ чинь тэгээд нэг 3-4 хоноход л сайхан тоторх нь ингээд шарлаад гоё болцгүйц чинь энэ ногоон чинь. А тэгээд хадгалах юм бол ерөөсөө сар хадгалж болно. А уутанд хийгээд хөргөчөнд бол хадгалж бас болно. Хөлдөж болно. За одоо би та бүхэнд энэний үрийг барьж авах үед харуулъя. Нэг одоо цөмөрөжсэй. За ингээд зүсгэж тараа энэ ингээд үрэн энэ ийм юм байгаа дотор. Маш гоё чихэртэй хүүхдүүд бол бүр ерөөсөй байхгүй төгөйдчихэж байгаа юм чи. Шинэ шар алсан байна уу гэж шар алсан байна л гэж төгөйдэд штэ хөрхөн. За энийгээ сайхан усан дотор булхаал ингээд үрийг авчна энэ. Тэгээ сайхан цаасан дээр нойлын цаасан дээр үрийг ингээд аваад юмар пинцет энтерээр аваад нойлын цаасан дээр наагаал. Тэгэл тэр нойлын цаасан дээр нас үрийг та бүхэн бортогтой шарын дээр тавиал дээрэс нь хөр шаргар очиад өгчүн. За ингээ би энэ жил бол ерөөсөө алтан жимсгэ нэрвэгцэн байгаа шүү. Би энийг гой чихэрлэг амттай болохоор нь. Тэгэд энэ уулын орой дээр 6000 м өндөр дургадаг хөтөн төсвөрт олон наст. Хөтөн төсвөртэй ч гэж арай хэлэхгүй л гэхдээ өндөр уулын орой дээр бас л хөтөн л байдаг л да. Энэ бол гэхдээ 9 сараас 11 сар хүртэл жимсээ өгдөг байхгүй юу? Гэж ут дээр бичээтэй хэлээ би энэ нэг би та нарт нэр уут энэ үзлээ. За уут нэнэ Андембер гэдэгчсэн. Анден гэдэг нь тэр Сүд Америкийн тэр уулын нэр 6000 м өндөр уулын орой дээр ургадаг ийм гоё жимс байгаа. Алтан жимс. Цэмэр алтан жимсгэн нэр үгээ. Би нэг 2022 оны 3 сарын 3-нд дөрөнгө солигч ирсэн байна. За уг нь болохоор энийг бол 3 сард 3 сараас 4 сард 3-4 сард л өрслөөх юм байна. 1 см чаргаар очиж өгнө. 20-26 градусын температурт байлгана. 10-20 хоногт үндэс соёолоод үндэс нь гараад ирэх юм байна. За мөр хоорондын зай нь болохоор таван сарын дундуур гаргаж тариад мөр хоорондын зай нь болохоор 60 см. Тэгээд ургамал хоорондын зай нь болохоор 80 см зайтай. Тэгээд 9-11 сар хүртэл жимсээ өгөх юм байна. Би их болохоор 8 сар жимсээ өгччихлээ байна одоо. За ийм гоё жимс байгаа. Тэгээд аюу хөөр очих нь байна. Тэгээд энийг та бүхэн нэгэ сайхан нутгшуулаад ургуулад одоо надны өөр авсан сайхнууд нь болохоор энэ жил тэрийг тайраад. За тайрсныгаа ингээд усанд хийгээд үндэслүүлж болно. Эсвэл шороон шигтгэж болно. Одоо та бүхэн энийг тайраад, дээрэс нь ингээд тайраад зүрэс нь үзүрх нэсгүүдэл зүгээр баг шинүүдийн ингээ тайраад тэгээ шоронд шитгэх юм уу усанд хийж өрслүүлж болно. За дорн 15-20 см үлдээгээд тайраад тэгээд хучаад үндсэн сайхан хучаад дулаахан хучаад тэгээд нутгшуулахыг одоорой. За би бас тэгээд явцсаха дунд та бүхэндээ яаж нөтгшүүлж байгаа, яаж тавирч хутсан гэдгийг дараа бичлэг хийж оруулъя. За ингээд та бүхэн минь алтан жимс дархлааныхаа витаминыг их тариарэ гэж та бүхнээсээ хүсэж ирүүл.
Тарсан сайхан бүхэн чинь ариун ургаж, ариун ургах цаарай, эко, био ногоогоо айл болгон тарьцгаая. За, баярлалаа.